Чек. За өдрийн мэнд. Өнөөдөр гар утсаар хэрхэн зураг авах талаар ярилцах гэж байна. Тэгээ нэгдүгээрт яагаад заавал гар утсаар зураг авч сурах хэрэгтэй вэ? Ер нь бол зураг авах чинь амархан шүү дээ. Ингээ клик клик гэж тэр ч ма гар утсаар бол илүү янз бүр тохиргоо гээд альптоо юм байх уу? Дараал дараал явчихдаг. Гисэн хэдий боловч зарим хүмүүсийн зураг үнэхээр гоё байгаад байдаг. Зарим хүмүүсийнх нь болохоор тэгээ нэг яа итаа гэсэн үед постломор зурагнууд яваад байгаа шүү дээ. Тэр гар утсаар зураг авах талаар одоо сүүлийн жилүүдэд гар утасны компаниуд iPhone, Samsung одоо өөр юу ч байдیں۔ компаниуд сүүлийн бараг 5-6 жилийн дотор гар утасны камер энэ зураг авах бичлэг хийх тал дээр амар хөгжүүлчлээ. Үнэхээр энэ одоо бүр мэрэгжлийн камертай дүүцгүүч зураг авдаг болж байна. Тэгээд үнийгээ дагаад бас гар утсанд зориулсан мэрэгжлийн камертай ажиллахын тийм жижигэн линзнүүд гаргадаг компаниуд гараад ирлээ. Одоо жишээ нь миний сайн хамгийн ойрхон мэдхэр бол Moment гэдэг компани үү. Тэр бол одоо юу гэмтэй. Та гар утсныхаа кейсийг худалдаж аваад тэр кейс дээрээ ингэж юм болтоор тагтааж байгаа юм шиг ингэж скрю хийж тагтаагаад тэгээд зураг авдаг. Мэрэгжлийн бүр яг цэвэршилэн тийм линзнүүд гаргадаг болсон. Энэ өргөн үнцгийн портрет авдаг, сквад бүр холын эмийг зум хийж авдаг гих мэтлэн янз бүрийн линзнүүд худалдаанд гарчаад байгаа. Тэгээд үнийн хувьд бол 100-аас 200 долларын үнэтэй гар утасны мөртөөсөө ийм их үнэтэй байгаад байгаа. Тэгээд яагаад ийм үнэтэй байгаад байгаа гэхээр үнэхээр энэ гар утасны камер гэдэг зүйл чинь энэ хэмжээний чанартай контент үүлдвэрлэх боломжтой болчихсон байгаа учраас ийм амар үнэтэй болоод байна. Тэгээд хэрэгтэй хүмүүс нь худалдаж аваад байна. Одоо Монгол мөнгөөр бодох юм бол хааш юм бэ? 200 доллар чинь. 500 мянга. Йоо, 500 мянгаар утсандаа линз авчихсан байл. Брэ. Би бол авчихсан. Чадах байсан ч авахгүй гэж бодчих. Anyways, ярд зүйлсийн жагсаалтанд болохоор таны гар утас байна. Тэгээд та зураг авах гэж байна. Зураг авахаас өмнө 2 секунд, 3 секунд тогтож суугаад бодоод үзээрэй. Тэр нь одоо ямар ч таа ингэхээр зөв зүгээр нэг одоо юу гэдэг нь гадуур явж байгаа хүмүүсийг зураг аваад байгаа чинь нэг сэтгэлгүй шууд ингэж яснаа. Ингээл нэг сэтгэлгүй шууд юу ч харахгүй дараа ичдэг шүү дээ. Тэгээд тэг яг тийм зурагтай адилхан зурагтай болмооргүй байгаа бол зураг авж байгаа хүмүүс төр ахуулж байгаа хүмүүс төр 2-3 секунд бодоо за яаж авал зүгээр үү те өмсөн хувц чинь юу лээ орчин чинь юу лээ гэдэг бүх зүйлийг хараад одоо чинь хамгийн нэгдүгээр би бол өнцөг зураг авах өнцгний талаар ярих гэдэг нь л. Энэ ямар ч таа гэхээр одоо за жишээ нь ингээд 2 секунд болж байгаа. Ингээд за октод бол тэр ч юм уу зураг авдаг тийм. Тэнгүүд богино юпктэй ч юм падаачтай байдаг. Тэгээ өндөр гаргах чинь ингээд тэр хүний чинь ингээд доорсон шахагаад юпкын доогоор шахагаад өгөхгүй шүү дээ. Тэгэхээр миний хувьд зөвлөгөө бол төслөхийн төвшөнтэй зэрэгцээ очоод зураг авч тэрнээс доошогоо суугаад газар хэвтэл ингээд өнгийгөө дох шаардлагатай чинь нэгдүгээр хөдөл 2 дугаар дараа зугаа янзаж яхад нэг олигтой нэмэр үзүүлэхгүй. Би тэр яаж өндөр гарах талаар дараа нь цэцгний дундуурч мөс үүгээр угаасаа зураг эдит хийх тал дээр яриа тайлбарлаад өгнө. Тэгэхээр санаа зовхон баггүй. За. Хоёр дахь нь болохоор саяных чинь бодвол өнцгөө яаж сонгох вэ? Одоо жишээ нь хамгийн нийтлэг нь болохоор хүмүүс өндөр гарах гэдэг шүү дээ. Тэр талаа. За, одоо хоёр дахь нь болохоор shoot true буюу одоо зураг авч явахдаа юмны цаатлаас авна гэсэн үг. Одоо ингэж ч юм уу тий. Ингээд зураг авчихвал илүү сонирхолтой шүү дээ. Хавтгай яг энэ хавтгай байснаас. Тэгэхээр за одоо ийм байл гэхэд одоо яг энэ гар байгаа хэсэг нэг. За дараагийн төвшин буюу гол объект би 2. За тэгээ бэкграунд яг 3 гэдэг ийм 3 элементтэй. Одоо ингээд наан цанаа орсон ийм лейертэй давхрахтай зураг авах юм бол илүү сонирхолтой. За эсвэл юу гэдэг нь кофе шопод 2 суучсан бол Найзтайгаа хоёулаа сууж явах юм бол зүгээр шууд барьж байгаа кофетэн өөдөөс нь хард суугаад шууд ингээд зургийг авахынхаа орно. Хадшаа гараад шүлгийнх нь гадна талаас тэр найзгаа ингээд кофега барьж сууж байгаа нь авах юм бол илүү гоё зураг гарна. Илүү сонирхолтой зураг гарна. Ерөнхийдөө ямар ч тохиолдолд байсан зурга яаж сонирхолтой болох вэ гэдэг талаар л бодсон дээр одоо 2-3 секунд суугаад за тэгээд гурвуут нь болохоор гэрэлтүүлэг байна. Одоо бид нэр Монголд бол
одоо энэ ч 1000 доллар гэдэг чинь Монгол бол бараг 2 сая 3 сая төгрөгөөр шинэ iPhone авж штэ. Тэгээ 3 сая төгрөг төлчөөд байдаг зөвхөн гар утсан төлөө. Тэгээд авж байгаа зураг чинь ой. Яг үндэ бид нар яагаад тийм их мөнгө төлөд байгаа хэрэг энийх мөнгөний чинь ихэнх хөвн камерын дээр зориулж тэр утасны камерын зориулж тэ бичлэг хийх чадварт нь зориулж энийх мөнгөийг төлж байгаа. Тэгсэн хэдий боловчиг 3 сая төгрөг төлчөөд байдаг тийм ээ. Тэгээд айгуу зураг авчдах бол хэцүү. Тэгэхээр зургийн чанар гэдэг зүйл чинь айгуу чухал. Ямар ч зураг авч асан гэрэлтүүлэг маш их нөлөө үзүүлдэг. Одоо гэрэл муутай харанхуй үед бол зургийн чанар их хүндэг. А өдрийн цагаар ч юм уу те одоо нар жарах үе golden hour гэж ярддаг. Нар жарах үеэр зураг аймар гоё чанартай гардаг гэдэг ч юм уу. Тэр ямар ч таахэр бүгдээрээ л ерөөсө гэрэлтүүлэг нэг л. Тэгээд энэ гэрэлтүүлэгний юм дээр нэг хэлэх юм нь за окей. Та одоо ингэ байж байна. Тэгээд нөгөө найзынхаа зургийг нь авчих гэж байна. Тэгэхээр хоёулхнаа байна гэж бодъё. За тэгэнгүүт чинь нэг найз чинь энэ ч ингэ зогсож байна. Та энэ ч ингэ зургийг нь авчих гээд байна шүү дээ. Тэр чинь хоёр хүний хоёр утас байгаач. Тэгэхээр зургийг ахуулах гэж байгаа хүний утасны тэр гэрлийн асаагаад энэ хүн рүүгээ тусчих. За бай чи одох. Стимэн. Эй. За. Одоо энэ нөхөр лөө. Эхтэй. Окей, anyways. Энэ зогсож байгаа хүнийхээ гар утасыг аваад нэг гэрлийн асаагаад энэ рүүгээ ингээд тусгаад өч. Энэ нөгөө хүн дээр чи илүү гэрэлтүүлэг орж штэ. Тэнгүүт нь энэ хажуудаас нь зургийг авах. Тэгэх юм бол ямар очтой вэ гэхээр та яг хэрэгтэй объект дээр зургийг авж байгаа хүн дээр илүү гэрэлтүүлэг оруулж өгч байгаа нь илүү чанартай зураг гэрэл муутай үед гэр дотроо байхдаа ч юм уу те эсвэл бүрхэг өдөр эсвэл орой харанхуй ч юм уу зураг авах гэнгүүт харанхууд болохоор зургийн чанар амар ундаг тэрнийхээ оронд гэрэлтүүлэг хэрэглэх хэрэгтэй. Тэгээ гэрэлтүүлэг хэрэглэх гэхээр одоо утасны флаши асаана. Тэр флаштай зураг авна гэсэн нэг сонголт байгаа даа боловч. Тэнгүүч нь флаш хэрэглэх үед яадаг вэ гэхээр маш хурц тод гэрэл гинт асаад унтрах тэр үед зургийн үр дүн яаж гардаг гэхээр энд байгаа хүн чинь гэрэлтэй гараад бэкграунд чинь хав харанхуу гарчдаг. Хаана юу хийж байгааг мэддэггүй, ямар учиртай, ямар өгүүлбэртэй зураг мэддэггүй. Тэгээд нүүрэн дээр ч одоо жишээ нь юу гэдэг алхаа төлөрсч байдсан, гүүгээ төлөрсч байдсан ямар нэгэн байдлаар хөдлөлт ингээд хөлс нүүрэн дээр ч яасан бахар ингээд гялаагаад юм муухай бүр цав цагаан болчихдаг. Тэгэхээр тэрнээс бас сэргэлнэ. Тэгэхээр айд болох утасныхаа флашиг хэрэглэхгүйгээр нөгөө зургийг ахуулж байгаа хүнийхээ утасны гэрлийг насаагаад өөдөс нь ингээд тусгаад хэрэлтүүлсэн хамаагүй дээр үр ашигтай үр дүн гарна. За тэгээд 4-дүгээрт нь болохоор хамгийн сүүлд нь болохоор фрейминг буюу атмосфер үүсгэн. За окей. За атмосфер яаж үүсгэх юм бэ гэхээр жишээлбэл за байжаараа. Окей. За. Атмосфер яаж үүсгэх юм бэ гэхээр зургийн авч байгаа зургийнхаа өнгөн дээр анхаарч болно. А эсвэл ойр хавийнхаа элементүүдтэй яаж харьцаж болно. Одоо чинь юу гэдэг хэрвээ та ой дотор ч юм уу, модон дотор зугаалж яваа ч юм уу, амралт зугаалга хийгээ гэрийнхэнтэйгээ яваад тэр үед зураг авна гэж тоцох юм бол айл болох юм тухтай одоо юм хэтэч байд юм уу те. Би жишээ зургнууд үзүүлнэ. Темирхүү буцлах хэрэгтэй. Тэгснээрээ ингэж одоо уялдаатай болж өгнө. За эсвэл спортын талбай дээр байх юм бол айл болох одоо спортлог буц пүүз өмсөх юм бол уур амьсгал илүү бүрдэж өгнө. Одоо би ч гэсэндээ ингээд бичлэг хийж байхдаа арталтай юм ногоон юм навчтай бэкграунд авчихсан. Илүү ойролцоогийн юм шар цанц өмсөөд тэг өнгийн мэч их маркер хуцсан байгаа. Тэг энэ ч гэсэн бас ингээд атмосфер үүсгэх, уур амьсгал үүсгэх тал дээр их нэмэртэй. Гэх мэтчлэнгээр одоо гар утсаараа зураг авч явах үедээ ингээ жижигхэн мөртлөөсөө аа энэ ямар нөлөөтэй юм гэж бодлохгүйгээр жижигхэн мөртлөөсөө тэр жижигхэн детальүүдийг зур 2-3 секунд суугаад бодох юм бол таны гар утсаараа авч байгаа зурагнаас маш сайн үр дүн гарч чадна. Зүгээр л нэг өөртөө ингээ снап хийсэн дараараа гэсэн зураг биш. Хамаагүй сонирхолтой гоё зүгэд гарах боломжтой. Тэгээд
Ядаг ч байсан эдгээр аргуудыг миний хэлсэн зүйлсийг тушаад үзээрэй. Тэгээд гэртээ ор. Бай!